хо байхгүй энэ гоо юм шүү. Бах юм ба татчихэд харамсаж байх ёстой юм шүү. Бага бүртээ байхгүй юм шиг тэрэ гарах хэцүү биш үү? Хөө яна хацлаа хурднаа тийм хэцүү биш үү? Худнаас нэртэй хүн болгоно буруугүй. Тэр зүг шүү. Хамгаалчаад өгөх хүн болгоно буруутай. Цагдаа нүр мөнгө болсон зүйл хахуу даа түгэл юм шүү. Цагийн ачид ямар ч хийгээ сарцдаг амрах хэвдэг юм шүү. Тэр бол хэвдэг биш үү? Өөдөө сахан амдрал хамгаж гарсан улсын хурлын гишүүд хахуу дайрсан хахуу таатгүй хүмүүс бид нар. Захаар сэсосо хутлаач мэт итгэр харамч хүний заяа өрөвдөж заяа бурхан багш зүгсээ би ганцаар итгэ хийцүү аяа хаяа үг санаа хүчээрээ хатр мөгөр хоолч идэр хараад ирсэн хүчээрээ бүгдийн гэр зүг армаанта мөхс хүмүүс сороогаар ча өнөөдөр маш хахар хийхгүй өчигдөр дахгүй басна армаанта бүгдийн гэр зүг армаанта мөхс хүмүүс сороогаар ча өнөөдөр маш хахар харамчаа боцсон багцсанаар их мөсөн би чамд мусанаг үчиний байдал зүрх зүсэн бид нар ч монголын хачи үрсэл бүтээ ийм хамстан та байвал юу нэмэл боцсон бүтээ чамд хүлдэг бас чамд хүмүүс биштэй энэ хөрөнгө жаргал юм уу би чамд хүлдэг биштэй одоо би чамай үдсэд харуус ч одоо бид дөний үг улам гоё яруус ч мөхөрхи долго тэгдүү том том могол барь дөө их чам шиг хаухав муу ир дант хөрн мангар чи хөрн босыг дагам туурэч сармагч шиг хоолт болно чи хамж бас тэнийг толгойд очиж хасар сэнийг чи үнхээр тэнийг ямар ч зөвдөг гадуур тэнийг зүйт тэрвэш ивэш чи тохирм хорво хатуу шүдэ амьдрал гараа чи сүхрэн мөхтингээр цунар манта мөх бис хүмүүс сороогаар та өнөөдөр маш хахар хийхгүй өчигдөр байх байсан нар манта мөхтингээр цунар манта мөх бис хүмүүс сороогаар та өнөөдөр хороо гацаа амдэр шүлэдэ би чи чансан гацгүй нэг юм өг хүмүүс өхөн байдгийг би мэдсэн тийм ганцхан амдэр бид бүгд жарах ёстой тийм бид хитгэн хатар зүгөр жаргал юм уу сайсан боо зүгэн өргө болоод амдэр тэнгил биш хүн хоог тэдний орн би байхгүй байсан том том ац хайрлын амдэр бид нөөс юм үсэр үсэр том том хаз бид үх хайр дүүх үсэр эргэд бодох том том за сайн таа чаяр хүнш хүмүүстэ чи ба хайс байе чап тош түдэ чи бүгд барьц түдэ хатсан царай шо эргэ чама цолн энэ бол хэцүү тавлан амьдар сайхан тийм ээ аяа цолсон тийм ээ ийм тийм ээ асуудалгүй амьдар сайхан тийм ээ зовн жаргал яаж ч байдгийг энэ хорвоод энэ чама чам их гамар чадна өөртөө эсрэг хамаа хамаа тингэр цунар манта мөх бис хүмүүс сороогаар та өнөөдөр маш хахар хийхгүй өчигдөр байхгүй байсан нар манта мөх тингэр цунар манта мөх бис хүмүүс сороогаар та Ah, ah, ah.